Үйлдийн дарга эрхэм гишүүдээ жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг чуулганы 2018 оны 10 дугаар сарын 25, 2019 оны 5 дугаар сарын 23-ны өдрүүдийн нэгдсэн хуралдаанаар хийж төслийг эцсийн хилцүүлэхэд бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Эдийн засгийн байнгын хороо төслүүдийг эцсийн хилцүүлэхэд бэлтгэсэн тухай асуудлыг 2019 оны 6 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Нэгдсэн хуралдаанаар төслийн анхны хилцүүлгийг хийх үеэр хуралдаан даргалагчаас гүйцээн боловсруулах чиглэл өгсөн дараах асуудлыг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 2-ын 1 дэх заалтыг үндэслэн хэлэлцв. Үүнд 1. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн шинчилсэн найруулга батлагдсантай холбогдуулан хууль хоорондын уялдаг хангах зорилгоор жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн төслийн бичил жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчийн ангилал олгох зээлийн хэмжээг өөрчлөх тухайлбал бичил гэсэн ангилалд жилийн 250 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэгж хамаарч байсныг 300 сая төгрөг болгож жижиг үйлдвэр үйлчилгээ эрхлэгчид 250-аас 500 сая төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуйн нэгж хамаарч байсныг 300 саяас 1 тэрбум төгрөг болгож тус тус нэмэгдүүлв. Сангаас олгох зээлийн хэмжээг энэхүү ангилалтаа уялдуулан нэмэгдүүлэх бичил үйлдвэр үйлчилгээ эрхлэгчид сангаас шууд жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчид банкар дамжуулж зээл олгохоор өөрчлөв. 2. Төслийн анхны хилцүүлэг удаан хугацаагаар завсарцсантай холбоотойгоор хамт өргөн мэдүүлсэн 2 тогтоолын төсөл тусгасан зарим хугацааг өөрчлөх шаардлагатай болсон тул төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүүвчид нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улс Их Хурлын тогтоолыг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улс Их Хурлын тогтоолын төслийн 1-р заалтын 4-р дэд заалтын 2019 оны гиснийг 2020 оны болгож өөрчлөв. За чиглэл өгсөн дээрх асуудлын хүрээнд зарчмын зөрүүтэй 5 саналын томьёолоор санал хураахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхийн дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг нэмж тусган төрийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр хууль зүйн техникийн засваруудыг хийсэн эцсийн хувилбарын төслүүдийг та бүхэн тараасан болно. Улс Их Хурлын эрхэм гишүүдээ жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай болон хамт өргөн мэдүүлсэн жижиг дунд үйлдвэрийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улс Их Хурлын тогтоолын төслүүдийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж хууль тогтоолын төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.